За эргүү хуулийн нэмэлт өөрчлөлтөд засгийн газар өргөн барайд өнөөдөр хэлцэх хэсгийг ярьж байна. За сүүлийн үед яг хуу нийгмийн сошиал орчинд эргүү хууль тэр дотроо авилга албан тушаалын гэмт хэрэгтээр ялын бодлого чангадах хэрэгтэй гэдэг ийм зүйл явж байгаа. За энэ үднээс нь засгийн газар авилга албан тушаалын гэмт хэрэгтээ тодорхой төрөл дээр ялын бодлого чангадахыг гэсэн ийм санаа бол энэ хуулинд орж ирж байгаа юм аа. Тэгэхээр би энэ хэд хэдэн зүйл асуух гэдэг юм аа. Энэ хуулийг ингээд хараад байхаар үндсэн хууль зөрчигдсэн юм харагдаад байгаа юм аа. Бид чинь үндсэн хуулийн 16 дугаар зүйлд хүн бүр хуйшиг өхөн өмнө тгшэрхтэй байна гэж заасан. Хүн хуулиар хамгаалагдана гэж заачихсан. Гэтэл авилга албан тушаалын гэмт хэрэгтэр хитрхи ийм хүний эрхийг хэд зөрчсөн ийм маш олон залтууд орж ирж байгаа юм аа. За нэгдүгээр ч юу вэ нөхөр авилгын гэмт хэргийн хөвөлц хугацаа 8 жил болгосон байна. Яг ойлгохдоо 8 жил юу авилгын ер нь хөвөлц хугацаа бол хэргийн хүнд хөнгнөөс хамаарчл явах ёстой болохоос биш. Авилгын хэрэг 8 жил байна, бус хэрэг 5 жил байна, зарим нь 1 жил байна гэж ингэж одоо ялгуурлаж үзэж болохгүй гэж бодож байгаа юм. Энэ дээр би нэг хариулт авъя гэж бодож байгаа юм. Хоёр дагаад нь эрх гасах. Эрх хасахыг 20 жил болгосон баг. 20 жил. Өмнө нь 8 жил байсан, одоо 20 жил болгосон баг. За нөгөө хорих ялыг хөнгөрүүлдэг, ялаас чөлөөддөг, албадлагын арга хэмжээ хэрэглэхгүй байдаг эднэрийг огт хэрэглэхгүй гэж байгаа. Авилга албан тушаалын гэмт хэрэг дээр. Уучлал өршөөл үзүүлэхгүй гэж байгаа. Амьдрал дээр бол зөндөө юм гарна шүү дээ. Эмэгтэй хүн энэ хэрэгт чинь холбогдсон. Багнас юу хүүхэд холбогдсон. Эсвэл өндөр настай хүн холбогдсон эднэр байхын бол ингээд хэндэж уучлал өршөөл хамгалтахгүй байх уу? Энэ бол одоо бас хитрхи тим нэг талыг барьсан юм байгаа юм аа. Тим учраас бол би саяны нэг 5 асуулт байгаа шүү энэ чинь. Хөйлц хугацаа, эрх хасах, одоо ял хөнгөлөхгүй байх, хугацаанаас нь өмнө суллахгүй байх, нөгөө магадланд орохгүй гэсэн үг шүү дээ. За тэгээд уучлал өршөөл хамрагдахгүй байх. Ийм одоо 5 зүйлийг яагаад заавал энэ дээр оруулж ирж байгаа юм бэ? Мэдээж тэр би авилга албан тушаалын гэмт хэрэг өмөрөх гэж байгаа юм биш. Өндөр ялтай байх нь зөв. Хохирулж учирж байгаа хохирлоос хамаарад өөр өөр байх хэвээр. Мэдээж тэр ял малын чанга байна. А гэтэл бус зүйлүүдэд нь ингэж одоо хэд хатуу хандаж хүний эрхийг зөрчиж болохгүй хаа гэж бодоод байгаа. Одоо энэ авилга албан тушаалын гэмт хэрэгт чинь 2 ялтай байдаг шүү дээ бүх насаараа. Бид сонгуулийн хуулиар авилга албан тушаалын гэмт хэрэгт холбогдсон хүнийг насаар нь дахиж нэр дэвшгийг хоригдсан байхгүй юу? Аймгийн нийслэлийн иргэдийн хурал, улсын их хурал, ерөнхийлөгч нэр дэвшгийг насаар нь хоригдсан байхгүй юу? Нөгөө талаар төрийн албаны хуулиар бид нэр төрийн албаа хаахын бас хоригдсан байхгүй юу? Авилга албан тушаалын гэмт хэрэгт холбогдсон бол хоригдсан. Энэ хоёр ял чинь насаар нөхцсөн ял байхгүй юу? Гэтэл дээр нь нөгөө маш олон юм зүйлүүд ингээд саяны 5 зүйл ингээд ороод ирж байгаа юм аа. Тэгээ би яагаад заавал ингэж авч үзэж байгаа юм бэ гэдэг талаас нь би гой санаач асууя. Тавлан дараа нь тайлбар өгөх болов уу гэж ингэж бодож байгаа. Зарим асуултууд дээр хөндөгдөж байгаа зүйлүүд нь бол нөгөө Монгол Ардын Улсын Хурлдах Монгол Ардын намын бүлэгдээр танилцуулж байгаа үеийн хувилбар буюу Засгийн газраас өргөн барихаас өмнө танилцуулжсэн хувилбар дээр байгаа. Яг энийг бас одоо тогтцсон гишүүнчэд юм уу зарим гишүүд бас санал шүүмжлүүд гарч ирсэн учраас бидэд бас боловсруулалтаа гүйцээгээд шинэ хөөлц хугацааг бол одоо хөндөөгүү. А энэ хөөлц хугацааны заалт дээр бол зөвхөн одоо 8 жилээр бүгд тийм үү одоо ийм зүйлүүд байсныг бол тусгаагүй. Харин хуулиар халдшгүй байдлыг баталгаажуулсан албан тушаалтны бүрэн эрхийг эрхгүй байгуулах албан тушаалтанд төдгөлзүүлэх бол гэмтэргийн хөөлц хугацааг зогсоож бүрэн эрх тооцоолсны дараа тоолж эхлэхээр ийм заалт бол орсон байгаа. Тэгэхээр 8 жилиг бол тусгаж бас оруулж ирээгүй гэдэг зүйлийг бас танд хэле. За эрх хасах ялтай холбоотой ч юм уу энэ авилга албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэх бодлого маань өөрөө эргээд улсын хурлын 20 оны 24-р тогтоолоор батлсан Монгол Улсын Засгийн газрын 20-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр. За эргээд улсын хурлаас батлсан хууль тогтоомжийг боловсруулах үндсэн хөтөлбөр болон 21 оны одоо шин сэргэлтийн бодлого гэм бичиг баримт дээр ерөнхийдөө авилга албан тушаалын гэмт хэргийг одоо
тэмцэх за энд орногдуулах ял хариуцлага чангална гэж одоо оруулсан байж байгаа. Энэ үрэндээ бас одоо бид нэр бас оруулж ирж байгаа. Хоёрдугаарт бас улсын хурлаас бас авилгалтаа тэмцэх үндэсний хөтөлбөр батлсан. Аль болохоор одоо авилгалын гинтергийг одоо дахин гарахгүй байх, оногдуулах ял хариуцлага бол одоо их өндөр байх, боломжтой байдлаар өндөр байх гэдэг л одоо бодлогыг гишүүн орнууд барина гэдэг юм одоо конвенцтууд нар бас нэгдсэн байгаа. Авилгалын хэсэг конвенцээрээ энэ үрэндээ бас одоо оруулж ирсэн. За мэдээж яг төрийн албаны хуулиар бас тодорхой хугацаанд төрийн албанд ажилуулахгүй байх Улс төрийн одоо сонгууль шат шатны сонгуульд оролцуулахгүй байх заалтууд байгаа боловч нийтийн албанда бол бүтэн байдлаараа ингэж хориглогдсон зүйл байхгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол авилгал мушаалын гэмтрэг толбогдж байгаа хүмүүс маань төрийн одоо өмчт компаниуд байт юм уу эсвэл бусад одоо байгууллагад бас ажиллах үе талга нь нээлттэй ийм байдлаараа байгаа. Тэгээд энийг бол одоо нэлээн одоо өргөдөх ёстой гэдэг одоо засгийн газар дээр шийдэл гарсан учраас ингэж орж ирсэн байгаа. Мэдээж хилцүүлгийн үед бас эргэж ярих бүрэн болцоотой байгаамаа. За өршөөл уучлалын үед дээр бол яг хөө зүгээр хүн төрөлхтний эсрэг гимтэрэг дээр өршөөл уучлал үзүүлэхгүй гэж ерөнхий заалтыг бид нэр жоох өргөтгсөн. Энэ дээр бол авилга албан тушаалын болоо энэ оны фатвтай холбоотой байгаа. Хэрэг одоо ерөн зүгээр өнгөрсөн одоо парламентаар батлагдж байгаа өршөөлийн үйл дээр ч гэсэн бодлого нь яг энэ чигтээ гарч байгаа. Авилга албан тушаалын болоод холбогдох одоо санхүүгийн чиглэлийн гимтэргүүдийг ерөөсө өршөөхгүй гэдэг зүйл байгаа. За уучлалын асуудал дээр бол Монгол Улсын үндсэн хуулийн 33-2 дээр ерөнхийлөгчд одоо 33 дугаар зүйлээр олгосон бүр эрхийг тодорхой бүр эрхийг хуулиар олгоно гэсэн байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бид нар бас тодорхой одоо авилгын гимтэрэг дээр уучлал үзүүлэхгүй байх нь ерөнхийлөгчийн бүрийн эрхт болоод алдаагүй. Үндсэн хуулийнхаа сүр зохицуулт нийцэж байгаа юм байна гэж үзэж байгаа. Хэрэг одоо юу гэдэг уучлал үзүүлэх юм бол одоо улс орноор одоо фатвин гэдэг юм уу ийм жагсаалтад бас орох эрсдлүүд байгаа учраас энийг бодлогын хүрээнд бол ингээд тодорхой болгоё гэдэг үгнээс одоо өршөөл уучлалт амруулахгүй гимтэргийн жагсаалтад авилгалын эсрэг гимтрийг оруулсан байгаа. За ял хариуцлага хөнгөрөхгүй байх болон хугацаанаас өмнө суллах энэ асуудлыг бол хасаж бид нар оруулж ирсэн гэдэг зүйлийг танд хэлье. Тэгэхээр энэ үндсэн хуулийн 16 дугаар зүйл дээр байгаа л да. Хүн бүр хувь шүүхийн өмнө тэгш хэрэгтэй байна. Тэгтэл өөр өөрөөр хандаад байгаа байхгүй юу? Жишээ нь авилгын гэмтрэгтэй хялбаршуулах тухай ойлголт одоо хуулиар явж байгаа. Энийг байхгүй болгоцсон байгаа. Амьдрал бол маш баян шүү дээ. Энэ хуулиас болоод янз бүрийн захрал гарахыг үүсэхгүй. Хүний дансаар мөн хийчихэд ч юм уу ингээд янз бүрийн хэлбэрээр гарах байхгүй. Хүүхд эмгтээчүүд өндөр настай хүмүүс холбогдоод ирэхээр энд хялбаршуулт юм уу? Энэ хэргийн илрүүлэлт нь би энэ хялбаршуултыг чухал ач холбогдолтой гэж бодоод байгаа байхгүй. Чангадахтаа бол миний бол одоо бодож байгаа юм бол тэр хорхоо тэр жилээд нэр бол одоо чангадахна. А гэтэл нөгөө хүний үндсэн эрхийг зөрчөөд байгаа байхгүй. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт авилга албан тушаалын гэмтрэгт хийх ялын бодлогыг чангатгаж тэмцнэ гэдэг ийм заалт орсон. Энэ хүрээнд энэ удаагийн өөрчлөлтийн гол одоо цөм хэсэг нь авилга албан тушаалын гэмтрэгт оногдуулж байгаа ял шийтгэлийн бодлогыг чангатгаж орж ирж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаар таны хэлж байгаа үндсэн хуулийн заасан хүн бүр хувь шүүхийн өмнө адил тэгш байх эрхийн хувьд эрхийн хязгаарлалт хийгдсэн иргэдэд энэ заалтын хувь дараа өөрөөр ойлгох байхаа. Би нэг жишээ хэлээ, тогтсрон гүшнээ. Хүн төрөлхтний эсрэг гэмтрэг үлдсэн хүмүүсийг 1960 оны үед Нюрнбергийн шүүхээр шүүссэн. За ингээд хүн төрөлхтний эсрэг гэмтрэг үлдсэн энэ гэмтрэгтнүүдийг шүүхэд энэ цаг хугацаа хүрэлцээ их одоо маш их шаарддаг. Олон мянган хүнийг шүүхэд цаг хугацаа шаарддаг. Энэ хооронд нөгөө тухайн хөө хэлцэх хугацаа дуусаад байсан учраас тухайн үед одоо олон улсын эрүүг эрхцүүчд шүүгчд юу гэж шийдэл төрсөн бэ гэхээр хүн төрөлхтний эсрэг гэмтрэгт хөө хэлцэх хугацаа тооцохгүй байх юм олон улсын эрхцүүч суур зарчмыг гаргаж ирсэн. Тэгэхээр энэ бол одоо тогтсрын гишүүний таны хэлж байгаатай тэр эрхийн хязгаарлалт хийгдсэн хүмүүст хууль тогтоогч ямар төрлийн ял шийтгэл ялын бодлого оногдуулах нь өөрөө хууль тогтоогчийн эрхэнд хадгалагдж байгаа юм эрхцүүн үлдлээ гэж ойлгож байгаа гэдгээр би танд тайлбарлая.